Баг хамгийн хүүхдэн байсан ч гэсэн очиж байна. Баг энэ ус өөрөө нэг ажил болох доогуур. Доогуур. Ерөнхийдөө Баянзүрх дүүрэг, Сонгон хайрхан дүүрэг, Чингэлтэй дүүрэг, Сүхбаатар дүүргүүдийн хэд хэдэн хороодын нутаг дэвсгэрт бол энэ хөрсний ус дэвшилттэй холбогдуулаад халиа тошоо үүсэж байгаа. Ингээ харахаар нэгдүгээрт бас иргэдийн маань оролцоо маш чухал байна. Нэгдүгээрт хэд төвлөрлийн улмаас байгалийн яг голдрол, за дээр нь байгалийн ундраг дээр нь бас их майлууд буусан. За мөн одоо байгалийн үерийн одоо 70 суугууд бас битүүрсэн. За 2018 онд бас хур бороо ихтэй улмаас хөрсний ус дээшилсэн гэдээ олон нөхцөл байдлууд байна. За зарим одоо хороод дээр үүссэн нөхцөл байдлуудыг харахад бол хууль бус одоо бас газар эзэмших, хууль бусаар одоо бас барилга байшин байгуулсан ийм одоо асуудлууд байна. Тийм учраас бол нэг талдаа одоо байгалаас хамааралгүй энэ одоо хууль бус асуудал дээр бол хэрцэнгүй одоо бас өнөөдөр төрийн одоо хуулийг биелүүлэх энэ чиглэл дээр бол хэд хэдэн шийдвэрүүд гарна. За хоёрт нь бол энэ байгалийн бас давагдшгүй нөхцөл байдалд орсон айл иргэдийн одоо бас асуудлыг онцгой юм нөхцөл байдал үүсгэсэн тохиолдолд бол дүүргээс за мөн одоо нийслэлээс шийдвэр гаргаж энэ одоо үерийн болон яг энэ өвлийн энэ хүүтэн нөхцөлд үүссэн нөхцөл байдлын арилгах тал дээр бол асуудлыг шийднэ. За Баянзүрх дүүрэг дээр бол бас нэлээд хүндрэлтэй асуудал үүссэн. Амгалан дулааны станцын хашаа болон объект руу бас энэ халин шоусын за энэ үерийн ус одоо орж байгаа энэ асуудал бол нэлээд хүндрэлтэй асуудал үүсгэж байгаа. Тийм учраас Баянзүрх дүүргийн онцгой байдлын хэлтэс онцгой комисс хуралдаж саналаа бас нийслэлийн засаг даргын онцгой комисс бас ирүүлэх ийм одоо чиглэл өглөө. Тийм учраас өнөөдөртөө багтаагаад Баянзүрх дүүргийн тодорхой одоо шийдвэр гарах төвчний удирдлагуудын хүрээнд саналуудаа нэгтгэж ирүүлэх. Ер нь ингээ харахаар бас хүн амын хэт төвлөрөл бол нэгдүгээр их нөлөөлж байна. Одоо ингээ харахад зарим далан тэгшлээд байгалийнх нь одоо өлдрлийн өөрчлөснөөс хамааралтай олон. За дээр нь Баянзүрх, Сонгон хайрхан, Чингэлтэй дүүрэг, Сүхбаатар дүүргүүд төр бол байгалийнх нь ундрагыг нь дарж одоо бас буусан явдлууд зөндөө байна. Тийм учраас бол энэ хууль бусаар буусан айл өрхүүд байгуулга аж ахуйн нэгжүүд төр бол хариуцлага тооцох юм чиглэл төр бол гарах хэрэгтэй. За Баянзүрх дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэр, 10-р хорооны нутаг дэвсгэр дамнуулсан одоо олон булгийн хөрсний устай бүтцтэй газар байдаг. Энэ маань өвлийн үдрэлд ингээд тогтмол тошуу үсдэг. А тэгээд энэ жилийн хувьд бол 7 сарын 17-ноос хойш үргэлжлэж орсон аадар борооны улмаас хөрсний ус дээшилсэн. Усны гарц их хэмжээтэй байгаа. А тэгээд одоо яг энэ байж байгаа нь Баянзүрх дүүргийн 8-р хорооны нутаг дэвсгэр уу юу? Станцын амгалан дулааны станцын хойтолд өөөсөө явах хэвээр голдрол маань энэ инженерийн сулууг нь ард агааны үерийн далаа явах хэвээр тэр суугчл ашиглалтанд ороагүй. А тэгээд энд үүсэж байгаа ус маань бол цагт 15 тонн хэмжээний ус үүсэж байгаа. Булгийнх нь гарц дээр шинжилгээ хааны академи цэвдэг судлалын салбараар судалгаа хийлгэж үтсэн баг. Тэгээд энэ гарч байгаа ус маань яг станцын хойтол буюу энэ жалганда бөөгнөрч ингэж тошин үсээд энэ нь
саяхны хүртэл байрч үлдсэн байж байгаа. Тэд хоногийн дулаанд задраад тэгээд одоо 12-ний өдрөөс ахвалаа шөнөөс ахвалаа энэ чинь их хэмжээгээр ус гарсан баг. Энэ ус маань эргээд энтлийн замыг хаагаад амгалан дулааны станц хойтлоос орж эхэлж байгаа. А дүүргийн зүгөөс бол өнөөдөр хүртэл хугацаанд одоо 2XG Баатартаа тэгээд одоо 4 хог тээврийн машин ирж байна. Эхний ээлжинд одоо мөсөөс хөдөлж тоглож усыг энэ тоглосон мөсөндөө аваад арай намд орд төвчнийх нь газар руу шилжүүлж байгаа. Цаашлаад энэн дээр одоо Мотокто экскаватор болоод хүн тоног төхөөрөмжийн техник авчирч энэ мөсийг зөөж тээвэрлэж өөр газар хийж одоо энэ дахиж том тоглож үүсэж энэ усыг тосох байгууламж хийхгүй бол станц руу орох юм нөхцөл байдал үүсэж байна.